Намаг арын болд гэдэг, табо гэж дууддаг, дизайнер, типографч, шивс гэдэг бид Монгол агуулгын артист. Зүйн их болсон зураас цэгэн ажиллагааг Монголын уламжлалтын болон орчин үеийн цагийн урлагтай хослолон бүтээлээ төвлөрдөг. Ах модерн зурж яваад арсан дээр зурх урлагт урсан. Энэхүү урлагт хүл ташнаар өдний хүртэл хүс мөрөдл аялгүй тууштай уран бүтээлээ төрөж явна. Миний хувьд хамгийн том анкеж буюу чөлөөлт гэж ойлгож байна. Шивс бол хүний арсан дээр насан туршдаа үлддэг, цаашдынхаа амьдралын бэлгэгдэл болдог тул давт үтшиг юм уу үнцэнтэй гүн агуулгатай байх хэрэгтэй. Арон Таун өнхөө урлагаар суралцаж уран бүтээлээ төрж ажиллахдаа чамлахыг их туршлах хоригдлоосон. Үнийн төрлөөр сонирхдаг хичлэхээ үздэг залуустай анкет хийхэд нэмэр болох зорилготойгоор шивсийг урлаг талаас нь өөрөө туршлагаас харамгүй хаваалцсаар ирсэн. Цаашдаа аль ч улсын иргэ арсан Монгол шивс байна гэсэн Монгол шивс нь урлагийн дархлаг бүтээхийг мөрөддөг. Залуустай хандаж хэлэхэд өөрийн хүсдэг дуртай зүйлийг тэмүүлж анхэж буй өөрөө чөлөөлгөж өрөөлмөр байна. Өөрийгөө чөлөөлж